За, сайн байцгаана уу? Шинэ дугаарт маань тавтай мээрээ. Эмотойгоо 4 жил болчихлоо. Тэгээд богт ууланд те бороотой өдөр уулзж байгаадаа баяртай байна. Ямагас минь сурах юм их маш хөдөлмөрч тийм өндөг охин байгаа. Та нар бидэндээ Instagram-аар сүүлийн влог бараг 4 жилийн өмнө хийсэн. Тэгээд тэрнээс хойш юу юм тийм шүү дээ. Амьдрал юу болоо хэрхэн аж төрж байв да. Юу ч хийгээгүй юм шиг мөртлөө. Олон юм хийсэн биш бодоодсэн яг 4 жил болцсон байна те. Би сая чааг хэлсэн нэрээ 4 жил болчихлоо гэж 3 жил гэж бодсон ч 4. Өөх ямар хурдан юм бэ гэж бодлоо ш. Тэр хооронд ч өстө зөндөө болсон. Чи ч яваад би ч явж ирээ тэгээд сорж ирээд би ч тэгээд бас ажиллаа солиод тэгээд өөр ажилд ороод тэгээ маш олон юмнууд боллоо. Ер нь бол санаа ачигтэй. Тэгээ сурч үзсэн. Тэгээ одоо нөгөө туршлага, практик туршлага бүр ариунтай болоод тэгээл илүү нөгөө том болоод томоожоод жоохон дуугүй болоод тэгээд юм хийдэг болоод ярихаасаа илүү хийдэг болоод өнөөдрийнхээ цагийг ер нь яг чиний практикт ажиллаж байгаа туршлага. Тэгээд бас яг стресстэй судлал гэдэг. Би салбарын талаар тэгээ бас чиний яг хувийн те яаж энэ бүхнийг даван туулсан талаар туршлагын талаар ерөнхийдөө энэ 3 хонцгийн дагуу гоё хэлсэн гэж авч тэ. Тэгэхээр нэгэнт ярьсных те стресстэй судлал яагаад чиний сэтгэл одоо зүрх энэ рүү тэмүүлүү нэг хүүхдтэй ажиллаж байсан гинтэй амар тийм ярихаар ингээ хүмүүс гайхчихж магадгүй. Гэхдээ ер нь бол хүүхдийн салбар бол анхнаас минь салбар байгаагүй гэдгийг би одоо оюутан байхаас л ер нь хэлдэг байсан. Би нөгөө хүүхдүүдтэй ингээ дадлаг хийж байгаа. Би ер нь хүүхдтэй ажиллах хүн биш юм байна. Гэхдээ дуртай дургүй бол биш ерөөсөө маш их дуртай. Гэхдээ яг илүү хувь хүн талаасаа гэх юм бол яг дотроо болохоор яг улс төрийн сэтгэл судлаар явах сонирхолтой байдаг. Тэр нь болохоор яагаад вэ гэхээр Монголд одоо миний олж мэдснээр одоо ингээд хүмүүстэй ингээд ялцаад тийм ингээд салбар дотроо ингээд одоо жоохон ингээд ороод үзсэн чинь ер нь яг энэ чиглэлийн маань хүмүүс ховор байдаг. Гэхдээ нийтэд яг их тооттой ингээд түгээн дэлгэрүүлж байгаа хүмүүс нь дандаа одоо нийгмийн салбарын хүмүүс эсвэл сэтгүүлчид ч байд юм уу. Тэгээ дандаа эсвэл PR ч юм уу эсвэл мөнгөний тийм хүмүүс байдаг болж таарсан. Тэгээд гэтээ яг тэр дотроо болохоор маш чадвартай маш олон мундаг багш нараасаа ер нь сонсоход яг энэ талаараа ингээ илүү гүнзгийрээд яваарэ гэж ер нь бол нэлээд олон удаа хэлжсэн. Тэгээд би ялангуяа улс төр сэтгэл судлал хоёр чинь нөгөө сонгогчдын яг нэг зан үйлийг ер нь бас судалдаг тийм салбар дундын шинжилгээ ухаан шүү дээ. Тэгээд тэнгуүтээ яг тэр талын одоо ингэ судалгааны ажил уншиг гэх юм маш ховор. Уншсан ч гэсэндээ нэг тийм одоо юу гэрч би нэгээ давтагдсан яг нэг одоо хуучны одоо яг их сурвалж одоо багш нарын бичсэн судалгааны ажлаас л иш татсан юмнууд байгаад идэг. Дахиад ийм цоо шинээр хийсэн юмнууд ингээд маш ховор. Цоо шинээр хийсэн судалгааны ажил байгаа ч гэсэндээ яг сэтгэл судлаачид хийсэн тийм зүйлүүд бол ховор байсан. Ер нь л ховор сэтгүүлчид хийдэг. Сэтгүүлчид эсвэл улс төрийн салбарын энэ талаар ийм салбар байдаг гэдэг талаар илүү одоо ярьжсэн. Тэнгүүт одоо биднэрт одоо хамгийн их дутагдаад байгаа зүйл нь гэх юм бол нөгөө сонгогчдын боловсрол гэж яриад байгаа. Гэхдээ орчин үед бол залуучууд одоо ялангуяа би яг сүүл нөхий судалгаа хийж хахад залуучуудын яг улс төрийн одоо боловсрол гэдэг байгаа зүйл энэ дээр анхаарах хэрэгтэй гэдэг юм зүйлсүүд. Эсвэл би том болоод үеийнхнийг хараад байна уу? Дүүнэрээ бас олж харахгүй ч магадгүй. Ер нь бол залуучуудын яг өнгөн хэсэг бол яг бидний миний байгаа эргэн тойрны хүмүүс бол маш тийм өндөр боловсролтой болоод байна. Ер нь бол гэж хараад байгаа. Тэгээд энийг ч гэсэндээ түгээн дэлгэрүүлэхийн тулд илүү том ажил хийх юмсан гэж хүсэж байдаг. Тэгээд таанаас эхлэх вэ гэхээр мэдээж өөрөө суралцах хэрэгтэй. Тэгээд суралцжээж тэр талаасаа мэрэгшжээж тэр зүйлийг хийх хэрэгтэй. Тэгэхгүй одоо шууд л одоо ингээл ийм байна тийм байна гэж одоо яриад ах юм бол энэ чинь миний хувийн үзэл бодол чинь би судлаачийн зүгээс ярих юм бол суралцжээж ам нээх гэдэг. Гэхдээ одоо нөгөө магистрийнхаа судалгааны ажлыг хүртэл хийж гисэн учраас одоо энэ тал дээр илүү дуурдаг бай гэж бодоод байна. Тэгээд одоо нөгөө сайтынхаа нийтлүүдийг ингээд бичиж эхлэхэд тэгээд нөгөө шин үргэлжлүүлээгүй байгаа судалгааныхаа юмнуудыг бүгднийг сайхан дараалтаа оруулъя. Эсвэл энэ талаар нөгөө богино бичлэг хийдэг болъё гэж бодож байна. Ямар сонирхолтой юм бэ? Би бол улс төрийн сэтгэл судлалын талаар ерөөсөө
төвч сонсож байгаагүй. Чиний нөгөө нэг постыг хараад нөгөө нэг диплома хийсэн байсан постыг хараад бакалаврын диплом бас улс төрийн диплом хийсэн шүү дээ гэж бодож байсан байхгүй. Яг чи ингээд судалгааны талаараа бас гоё ярьж өгч байна. Яг юуны тал дээр байсан бэ? Тэгээд үр дүн бас яаж гарсан бэ? Тэгээс мэдээж мэдээ. Нөгөө залуучуудын яг нөгөө сонгуулийн талаар одоо харж байгаа одоо үзэл бодлыг нь одоо олж илрүүлэхийн тулд ер нь бол яг ер нь туршилтын тэгээд асуулгын тэгээд маш олон тийм төрлийн нэг судалгаанууд баримт бичгийн ингээд контент анализ хийгээд маш олон тийм аргаар ер нь бас судалж үзсэн. Тэгээд ганцхан хүний яг үзэл бодол гэдэг зүйлийг нь бол ингээд шууд асуулгаар авчих юм бол энэ бол гарч ирэхгүй. Хамгийн гол нь судалгааны ажил маань нөгөө яг л нөгөө юун дээр байсан хэвлэл мэдээллийн салбарыг бас оруулах хэрэгтэйгээд тэгээд сэтгэл судлал, улс төр тэгээд сэтгүүл зүйн гэсэн гурван салбар дундын шинжилгээ ухааны яг зааг дээр нь бичигдээд тэгээд улс төрийн талаасаа манай удирдагч багш улс төрийн тэнхимэн багш тэгээд сэтгүүл зүйгээс бас сэтгүүл зүйн салбарын мөн багш гээд хоёр удирдагч багштайгаар ингээ хянуулаад тэгээд энэ судалгааны ажлыг хийгээд дуусгасан байгаа. Тэгээд үр дүн гэх юм бол маш сонирхолтой гарч ирсэн л дээ. Яг энэ үед бол бас нөгөө ерөнхий сайдын хэрэг гараад нөгөө залуучууд чигсэжсэн үе баггүй. Тэгээ би очиж чигсмаар байдаг. Гэтэл яг нөгөө магистрийн ажлыг хиймээр байдаг. Тэгээд ингээд маш олон тийм зүйлсүүд татсан. Тэгээд яг 20 онд бас нөгөө бакалаврынхаа судалгаа хийж хахад бас нэг сонгуультай холбоотой бас нэг юм үйл явдлууд өрнөжсэн. Яг тэр үед нь би бас яг сонгогчдын ихтгэл үнэмшил гэдэг талаас нь бичиж аваад тэгээд яг энэ талаа үргэлжлүүлээд залуучууд гэдгийг нь яг барьж аваад тэгээд ер нь бол яг ахлах ангийн сурагчдаас тэгээд оюутнуудаас ингээ авч яхад ер нь бол хүүхдүүдийн бол яг нөгөө 18 настай ч юм уу 18-аас доош насны 15 хүртэлх насны хүмүүс үзэл бодол нь бол яг нийгмийн яг сүлжээн дээр өрнөж байгаа тэр зүйлсүүдийг л ингээд хараад дүгндэг шүүлтүргүүгээр шууд итгэжтэй. Өөрөө бодож авсан ийм л байд юм байна гэдэг зүйлүүдийг авдаг бол яг ингээд оюутан болоод ирэхээр залуучууд болохоор яг өөрсдийнхөө одоо нэг ихтгэл үнэмшил гэдэг зүйлийг ингээд ойлгоод энэ зүйлийн илүү бүр үнэлээд илүү Монголтой баймаар байна гэдэг тийм хүүхдүүд болохоор шууд гадаад явъя гэдэг тийм хүсэлтэй байдаг бол яг зүгээр нөө түүрийн аргаас ч тийм миний төрсэн хүмүүс судлалын дотроо ингээд гарч ирж байгаа юм болохоор тэгээд оролцогчдын бол яг тэр оюутнуудын бол хийж байгаа зүйл нь их орондоо илүү одоо баймар байна суралцъя ингээд хөгжүүлэе гэдэг тийм үзэл бодолтой байгаа юм байна гэдгийг мэдэж авсан. Тэр нь илүү бас миний одоо би энэ зүйлийг үргэлжлүүлээд ингээд хийх хэрэгтэй байна. Тэгээд энд бас ингээд нөлөөлөх ямар нэгэн зүйлийг гэтээ одоо шууд ингээд лайвдаад ч юм уу те ингээд инфлюенсер болоод ингэх биш. Ингээд арай илүү нөө судалгааны төвшөндөө ийм байдаг шүү гэдэг ийм мэрэгжилтний үүднээсээ илүү тийм олон зүйлсүүдийг бичиж гэж юу юм бол бодож хэлсэн. Процесс тэгэхээр ер нь чиний яг хувь хүний хувьд те бас нэлээд тийм амар бас биш. Амаргүй байсан байгаа нэ. Яг тэр процессын талаар хэлээд өгвөл те ажиллангаа бас магистр хамгаална гэдэг чинь те ер нь аюу том зүйл шүү дээ те. Тэгээд миний нэг ойлгосон зүйл гэх юм бол суралцангаа магистрт суралцах юм бол одоо Монголоос өөр тийшээгээл яваарай гэж юу юм бол бодсон. Би 100% тэтгэлэгтэй байгаа хэрнээ одоо маш олон төрлийн үйл ажиллагаанд оролцох хэрэгтэй ч юм уу тийм нэг кредит цуглуулах хэрэгтэй болсон. Тэгээд дээрэс нь ажилласаа ингээд олон цагийн чөлөө авна гэдэг бол надад айгүй тийм хэцүү байсан. Гэхдээ манай ажлын хам маань одоо айгүй дэмждэг байсан тулдаа би ингээд явдаг гэсэн. Гэхдээ манай сургууль болон одоо яг миний ажиллах газар хоёрын хоорондох зай бол маш хол. Тэгээд тэрэнд ирж очихын бараг 2-3 цаг болчихж байгаа. Тэгэнгүүтээ тэнд очиод бас ингээд юм хийн, багшигаа хүлээн. Багш нар маань бас жоохон ойлгохгүй талдаа хатуурхах талдаа байсан. Тэг ялангуяа тэтгэлэг авч учраас ингээд тийм бийж чи ажил хийлээ гэдэг нэг юм үнцэг бас харагдсан. Тэгээд тэндээсээ болоод маш их тийм сэтгэлээр унаад ч юм уу тэгээ миний одоо академик үзүүлэлтээс унж эхэлсэн. Тэгээд яаж яагаад нөгөө голчоо 91-ээс доош нь буулгаж болохгүй. Хэрвээ буулгасан тохиолдолд төлбөрөө 100% өөрөө буцаага төлөх гэдэг юм нөхцөлтэй байсан. Тэгээд өндөр байна тий. Тийм, тэгэнгүүт манай
Moist-ийн Монгол Улсын их сургууль маань тий онлын одоо аюу тийм юу шаарддаг штэ мэдлэг шаарддаг. Тэгээд аюу сайн уншсан байх хэвээр одоо тийм судалсан байх хэвээр гэж шаарддаг. Гэтэл одоо нөгөө бүтэн цагаар ажиллаж байгаа хүн чинь тэр заваараа тэрийг одоо уншиж судлана гэдэг бол бүр маш их челленжтэй. Тэгээд орой ажиллаад хараад хамгийн түрүүнд Moist-ийн номын сан гэх нь бол хааталцаа. Тэгээ нэг болохоор нацаг дөржийн номын санд очиж хаатална. Суугаал юм уншаал. Тэгээ номнуудаа уншаал тэгэл ингээл орчуулаад тэгэл уншаал тэгэл ингээл бичиж аваад тэрэн дотроосоо ингээл зүгийг авахгаал суудаг байсан. Тэр аягүй хэцүү байсан. Тэгээд ажлынхан маань ингээд ажлын хамт олон маань аваа хэрэг ойлгоогүй бол би өдий зүгээр ажилласаа гарсан байгаа. Яг тэрийг ингээд дуусгах гэдэг. Тайлал нэг нь л би авч явна гэдэг юм үүднээсээ ер нь бол ажил дээрээ ч маш их ачаалтай ажилладаг байсан. Суралцахтаа ч гэсэндээ маш их ачаал авч сурдаг байсан. Тэгээ энэ хоёрыг ер нь бол ингэж хоёулаа ингэ менежлж явна гэхээр дундаа нөгөө хувийн нөгөө орон зай маань ерөөсөй байхгүй болцсон. Хувьдаа хийдэг юмнууд маань хүртэл ингээд байхгүй болчихсон. Тэр нь айгүй хэцүү. Тэрнээсээ болоод ингээд айгүй тийм олон одоо нөгөө өвс маань ингээ унаад тэгээ айгүй их тийм ядардаг болсон стресстэй. Тэгээ нойр хуйлжаад унтаж чадахгүй шүнд ингээ суугаад байгаа болохоор тиймэрхүү асуудлууд маш их гарцсан. Тэгээд нэг юм дандаа нэг тийм фитнес хийдэг хүмүүс бол угаасаа хөрөмжтэй дандаа ажилладаг штэ. Тэр дээр ачаал авч байгаа. Би дээр ачаал авч байгаа. Тэнгүүд хүн оюун ухаанаараа ядарч ээж дахиад бие махбодоо ингэж ядраад. Тэгээд би улам ядарсан. Тэгээд эсрэгээр уламжийн нэмсэн. Тэгээ маш их иддэг болоод тэгээд бүр ингээ стресс тоолонд амдаа яагаад ч юм ямар нэгэн снэк ингээ зуучсан суудаг байсан. Тэгээд би ингээ өөрийгөө сатааруулах гад ингээд ч юм уу те. Тэгээд маш их тийм зүйлсүүд хийдэг байсан. Тэгээд амралтын нэг 2 өдөр болохоор одоо жишээлх юм бол ажлынхан маань бол ингээд 2 өдөр амарч байгаа штэ гэж бодож иш магадгүй те. Гэтэ сурдаг хүний хувьд бол ажлаа тарах юм бол би оройн нь ажлаа хийхгүй тэгээд юугаа хийн, судалгаагаа хийн, судалгаагаа үргэлжлүүлээд уншина. Онлайн судалгаа учраас маш сайн уншина. Гэтэл дахиад тэр онол дотроо дахиад нөгөө судалгааны судалгааны хэсэг маань ороод ирэнгүүт тэр чинь SBS дээрээ суун тэр юу тэгээ нэг тусалдаг айгүй олон хүмүүс байсан учраас би тэр хүмүүсийнхээ ачаар би бол тэрийг давж туулсан гэж боддог. Би ингээд энэ зүйлийг ганцаараа хийгээгүй. Миний ард маш олон хүмүүс миний ажлын хамтрагчид, өрөөний маань хамтрагчид байна. Тэгээ хамт ажиллаж байсан хүмүүс, менежерүүд маань тэгээд бас ингээд зарим нэг багш нар маань тэгээ хамт сурж исэн ихч нар маань гэдэг. Тэгээ тэнд сурж исэн бүх хүмүүс бүр ингээд айгүй тийм хичээл зүтгэл гаргаад ингэж суралцж ийн гэдэг өөрсдийнхөө юмыг ярьсан чинь би ч гэсэн чадах юм байна гэдэг. Тиймэрхүү зүйлсүүдийг бодож исэн. Тэгээ би давж гарахын тулд хортой зүйлүүдийг хийсэн. Тэгээ би өөрийгөө ингээд амар одоо ингээл хүчлээл хийх ёстой гэдэг тэр буруу байсан л да. Гэхдээ би ингээ өөрийгөө сатааруулахын тулд ингээл ямар нэгэн байдлаар чихэрлэг зүйлс айгүй хийдүүлсэн. Би тэрийг яаж менежлэхээ анх удаага тийм туршлагыг олж авч ирсэн учраас ингээ яаж менежлэхээрсээ мэдэхгүйсэн. Гэхдээ би дунд нь ерөөсөө тэр дунд ерөөсөө хизээч ажиллаа цаалгардуулаагүй, нэг ч удаа хоцроогүй. Тэгээд нэг ч удаа тэгээд илүү зүтүү юм шалтгаан тооч болно гэж чөлөө өдөр авч байгаагүй. Тэгээд яг шаардлагатай юмудаа хийгээд тэгээд хамгийн гоё нь одоо манай ажил болон одоо хичээлийн маань зарим нэг чухал ивентүүд нь зөрж таарсан. Ерөөсөө тэр хин нэгнээс чөлөө аваад гуйж муу царай алдахааргүй тийм нөхцөл байдал үүсээд байсан. Танаасаа наваа төгс гэж байгаа юм байна гэж би бодсон. Тэгэл тэр тохиолдол болохоор би ерөөсөө цагийн ямиг цагт нь хийдэг байсан. Өөрөө ингээ хитрхи их ачаалаад байгаа ч гэсэн те цагийн ямиг цагт нь одоо яг ийм даалгавар байгавал би энэ хугацаанд энэ даалгавраа хийнэ. Би ч бас гэрийн даалгавар хийж байгаа шүү дээ те. Тэгэнгүүт яг бас тэнд ажилласаас баахан даалгавар чи би ч нөгөө сургуульд ажилладаг учраас өөрөө хичээл заана. Тэгээ өөрөө багш байж дээ ингээ хичээлээ бэлдэхгүй болохгүй төлөвлөхгүй болохгүй уулзалтуудыг хийж байгаа тэгээ ингээд өөрөө нөгөө сэтгэл зүйч учраас тэгээ дээрэс нь янз бүрийн тийм арга хэмжээнүүдийг хийн менежлэн янз бүрийн тиймэрхүү зүйлсүүдийг хийн гэж маш олон тийм зүйлсүүдийг ингээ мэдгүй нүдний өмнөр ингээл зүгээр л ингээ өнгөрөөл явчихсан би ерөөсөө ингээ амьдралыг тийм enjoy хийх тийм зүйлсүүд ерөөсөө байгаагүй маш завгүй ингээл болоод өнгөрчихсэн. Хасангууд бас миний бас магистр сурч исэн үе бодогдчихэв. Яг ч яг юм академик стресс аваад ирэнгүүт яг үнэхээр бүр яг юм идэхгүй бол заримдаа бүр ингээд явчихдаггүй. Яагаад гэвэл ингээд заавал суугаад хийх хэрэгтэй болж байгаа учраас тэгээ суугаад хийхийн тулд тэгээ нэг юм нэг тарих нэг reward хүсэж байгаа байхгүй. Ямар нэг юм ингээд идчихэн штэ ингээд яг тэгж хийдэггүй цаана.
Тэгээ би бас айгүй хүчин юмсан байхгүй яг ингээд академик стресс аваад яг тэр ингээд айгүй бодогдчихин. Гэтэ айгүй өвдөлттэй тий. Тэг хийхгүй бол угаасаа болохгүй. Scholarship-ийг авцсан тий. Хоёрын хооронд би сурмааргүй санагцсан. Яг бол миний судалгааны ажил надад үнэхээр таалагдсан. Би бүтэн цагаараа бүр судалгааны ажил хийгээ суумаар санагцсан. Тэгээ одоо сонсгол муухай сонсогдож магадгүй гэхдээ би ингээд ажиллаа хийхгүй байсан бол би бүр энэс илүү бүр гоё судалгаа хийж чадах байсан гэж ер нь бол боддог. Би цаашдаа яг ингээд суралцахтай бол бүр яг л энэ салбарынх нь яг мэдлэгийг нь олж авъя. Өмнө бакалавртаа сурахдаа би сэтгэл судлаар сурцсан тий. Одоо магистртаа улс төр судлаар ингээд сурцсан. Тэнгүүд би одоо яг улс төрийн сэтгэл судлал гэдэг ангийг нь бүр аваад яг ингээд сургуульд нь сурья гэж ер нь бол бодож байгаа. Хаширсан байгаа. Гэхдээ ингээд миний ингээд дотроо ингээд хүсэж байгаа зүйл би юу вэ гэдгийг ингээд угаасаа ойлгоцсон. Тэгээд удаан хугацаанд л бол би өмнө нь бол яарад исэн маахгүй ингээд хурдхан яваач хурдхан ingээж тэгээч гээд ингээд төлөвлөөл өөрийгөө яаруулаад ингээд бухимдаал тэрэндээ адгаал тэгээд одоо цагтаа ерөөсөө байж чадахгүй тийм ингээд ирээд өрүүгээ тэмүүлээл бүр ингээд тэр юм хараал тэгсэн чинь яг 2 жилийн өмнөөс ер нь бол би яахаа болчихсон. Удаан урагшлын удаан ч гэсэн хамаагүй урагшлын юм хий гэж боддог. Тэгсэн чинь маш амар болчихсон. Бүх юмаа хийхдээ ингээ enjoy доол ингээл. Тэгээ би одоогийнхаа ажилдаач маш дуртай. Тэгээд эргэн тойрныхоо хүмүүст ч дуртай. Тэгээ ингээ одоо энэ байгаа бүх ингээ нөхцөл байдлаа би ингээ маш их хайртай. Тэгээд тэрийг ингээ бэрхшээл гарч ирэх юм бол ингээ стресс жагаа ч гэсэндээ би энийг заавал даван тулна заавал хийн гэж ингээд боддог. Тэгээ тэр нь хэдийн хугацаа вэ гэдгийг ерөөс ингээ өөртөө амлахаа болчихсон. Хүмүүс нөгөө төлөөл гээд ирээд байдаг шүү дээ. Би ерөөсөө тэгж төлөвлөх дурггүй, маш дурггүй. Тэгээд яагаад тэгээд ингээд хичээсэндээ би зүгээр ингээд өөрийгөө ингээ яаруулаач юм тэрийгэ хийхгүй бол ингээ өөртөө ингээ хортой зүйлүүдийг хийх гээд гимтэх гээд байдаг төрлийн хүн учраас тэрийгэ маш сайн мэддэг учраас ямар нэгэн байдлаар төлөвлөх ерөөсөө дурггүй болчихсон. Өөрөө хэд пүшлэхгүй тий. Хүмүүс яг зарим хүмүүс тэрийг ингээд үгүй штэ гэж магадгүй гэхдээ би бол төлөвлөхгүй байлаа гэд хийхгүй зүгээр суудаг хүн биш аахгүй юу. Толгоон дотроо ингээд бодчихсон л бол угаасаа л хийн. Тэгэхээр тэр нь одоо ингээд надаас 1-2 жилийг авлаа гэд би тэр хоцорсон юм шиг мэдрэмжийг ерөөсөө авахгүй байгаа. Тэгээ тийм харин ч эсрэгээрээ ямар нэгэн байдлаар тэр зүйлийг хийгээгүй л болохоос би өөр нэг газар өөр нэг зүйлийг хийж л байгаа. Тэгэхээр би ингээд юунаас ч хоцроогүй, юунаас яагаагүй зүгээр ингээд би өөрийгөө ингээд дотроо ингээд бодоод хүчлээд ингээд явж байгаа тэр бодлууд маань намайг эцсийн тэр одоо зүйлд маань хүргэжил таараа гэж бодоод. Наа чи амар гоё тийм юу лээ сэтгэл зүгээ эрүүл байх тип юм шиг санагдчихэв. Бидний одоо амьдарч байгаа угаасаа нийгэм чинь ингээд бидний амар хурцлуулж байгаа юм шүү дээ. Амар олон перформанс биднээс хүсэж үед яг хэрхэн өөрийгөө яг ингээд authentic-ээр тий үнээр нь тий хүн гэдгээр нь бүлээн зөвшөөрч авч үлдэх вэ гэдэг нь амар чухал юм шиг тий. Хүүхдүүдтэй нэг хичээл зааж байхдаа нэг зүйлийг ингээд яг ямар хичээл гэдээ мартчихлаа. Гэтэ яг түрүү жил би ингээд зааж байхдаа нэг зүйлийг ойлгосон байхгүй. Яг тэр хичээлээс юу ойлгосон бэ гэхээр сэтгцийн хувьд эрүүл байгаа хүн л нийгэмдээ одоо ямар нэгэн ашиг тустай бусдад ашиг тустай зүйлийг хийдгээ. Тийм учраас одоо ийм одоо сэтгэл зүйдээ ер нь бол анхаардаг байх хэрэгтэй. Тэр эрүүл хүн ямар ч гэсэн амжилттай байна. Сэтгэл зүйн эрүүл байна гэдэг чинь л өөрөө амжилт. Тэгэхээр тэр хүн сэтгэл зүйн ингээд доктортой, маш гоё, тийм харилцаатай, хүмүүстэй ингээд гоё найзалдаг те нөхөрлөлтөө ингэдэг хүн бол угаасаа л нийгэмдээ ямар нэгэн ашиг тустай зүйл хийж явж л байж таараа. Тэр нь заавал тийм сошиал дээр дагчийн тоо биш те үзэлтийн тоо биш эсвэл одоо ямар нэгэн тийм олон найз нөхдөд олон хүрээлэлтэй байгаа даач биш те зүгээр ямар нэгэн байдлаар эрүүл байх юм бол тэгээ тэр хүн ингээл зүгээр одоо тийм ашиг тусаа үзүүлээ нийгэмд ашиг тустай байна гэдгийг илтгэж байгаа гэсэн үг ээ. Тийм учраас нэг тийм одоо төгс янз бүрийн зүйл тэмүүлэх гэж юу хэрэггүй л гэж би ер нь бодоод байгаа юм. Хүн болгон тэрийг ингээ хийлж чадахгүй бас нөхцөл нь бүрдэхгүй шүү дээ. Тэгээ тэрийг бас ойлгуулах ч албагүй. Тэгээ боломж олцсон дээр нь хэлчихье гэж бодлоо. Хэлсэн зөвлөгөө авангуутлаа миний зүгээр ингээ ойлгосон юм болохоор одоо би ингээд амар ер нь хэл хязгааргүй амьдарч ирсэн хүн байгаа байхгүй юу. Ер нь бүх юмд ингээ заа заагийн хэлчихдэг. Тэгээ ер нь хийж л байвал би ингээд
хүмүүст хэрэгтэй хүн байгаад байгаа шүү дээ. Хүмүүст хэрэгтэй хүн байх юм бол би амьдарч байгаа гэж боддог гэсэн өөрөө. Ингээл окей би ер нь амьдраад энэ да би ер нь яг зөв замдаа яваад энэ да тий хүмүүст хэрэгтэй хүн байгаад байгаа учраас тий. Тэгэхээр ингээд амар олон хүмүүст ингээл заа гэж хэлээл амар олон хүмүүст ингээл нэг талаараа плейсинг хийгээл тий хүмүүсийг яг тэгэж нэг хүмүүсийн ингээ хүсснээр амьдарч исэн юм шиг тий санагцаахгүй. Тэгээд ингээ жоохон ингээд одоо ингээд хойшоо алхаад ингээ амьдралаа харсан чинь би ингээ өөрийнхөө яг хин гэдгийг мэдхээ байсан. Би ингээд хин гэдгээ би хин байхыг хүсэж байгаа юусэн мэдэхгүй. Зүгээр хүмүүс намайг хин байхыг хүсэж байгаа гэдгийг би амар сайн мэддэг байхгүй юу. Тэгээд тэрнийг тийм байхын тулд амар ингээд тэмүүлж амьдраад байсан юм шиг. Тийм болохоор амар юм завгүй амар олон юм хийгээл те. Нөгөөдөл нь яг үнэхээр ингээд үр дүнтэй за яхаа үр дүн 1 2 3 те ингээд хөгжил байгаа юм л та. Тэгээд гурав тусаад үр дүн өгж гинөө гээ харангуут би өөрөө амар бүрнаад. Болохгүй яг тийм амьдралаа амьдарч ирсэн юм шиг. Би саяхан бас нэг Габор Матигийн юу сонсчихсан байхгүй подкаст сонсчихсан чинь хүмүүс ингээд нас барах үедээ хамгийн харамсалтай зүйл нь би ингээд өөрийнхөө хүсэжсэн тэр амьдралаар биш хүмүүсийн хүсэжсэн тэр амьдралаар амьдсан да хүмүүс айгүйх харамсдаг гэжсэн байхгүй. Тэгээ тэр бас ингээд амар гоё санаанд орж ийн сая ингээд чамд ярьсан чинь нөгөө хүсэж байгаа зүйлээ хийхээр хүн чинь ингээд улаардаг штэ. Тэр үед болохоор хүмүүс болохоор тэрийг хүнлэнгөөс харж байгаа хүмүүс юу гэж хардаг вэ гэхээр яагаад өөрийгөө хүчлээд байгаа яагаад ингэж байгаа гэж хардаг. Гэхдээ тэр чинь миний хүсэж байгаа зүйл байхгүй юу. Би ингээд дуртай болохоор хийгээд байгаа штэ. Дуртай болохоор ингээд би улаарад байгаа штэ. Түүнээсгүй бол би нэг тийм ямар нэгэн хүнд үнэлэгдчихсэн эсвэл тэрэнд нэг ингээд таалагдчихсан да гэж юусоо хүсэж бодож юусоо юм хийхгүй байгаа. Би зүгээр яг өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг хийж байгаа. Миний хэрвээ би өөрөө тэрийгэ хүсээд ингэж улаарад ядраад ингэж байгаа бол энэ чинь миний хүсэл. Энэ чинь би яг ингэ амьдарч байгаа гэсэн. Тэгээд би бас одоо яг ойлгоод байгаа бас нэг зүйл нь гэх юм бол хэрвээ би чадахгүй бол хэрвээ би ингэхгүй бол зүгээр дээ те гэдэг болчихсон. Гэхдээ нэг зүйл нь гэх юм бол би одоо нэг тийм хүслийн чагсаалт гэх нөгөө кино байдсан шүү дээ. Яг тэрэн дээр гардаг шиг би ингэ хүслийн чагсаалтаа ер нь бол ингэ чагсааж агаад яг хүсэж байгаа юмудаа хий. Одооноос хий. Яг бол би нөө сурч байхдаа айгүй тийм өөрийгөө нөө хорцсон байсан байхгүй ингэ зөвхөн номын сан, ажил гэр гээл ингээл тэ нэг юм 3 чиглэлтэй болсон. Тэгэнгүүтээ миний хүсэж байгаа зүйлсүүд юу вэ гэдгийг ингэ бодоод тэр зүйлсүүдээ хий гэж бодож эхэлсэн. Тэгээд хамгийн ихнийх нь одоо зүйл нь юу вэ гээл ингээл бодонгууд би одоо яг фитнесээ ингээд дуусгаад нэг 3 сарынхаа фитнесийг ингээд дуусгаад тэгээ нэг гүйж эхэлсэн байхгүй юу. Тэгээ маш тийм гүйжлээл айгүй тийм улам ирч хүчтэй болоод улам гоё болоод тэгсэн чинь яг тэгээд ирсэн чинь би ингээд гүйж эхлэе гэдэг болсон. Тэгээд хаданд авиралтаар бас хичээллээ гэдэг болсон. Тийм экстрим юм өмнө нь ингээд амар боддог байсан хэрнээ бас яг тэрийг ингээд хийх нөхцөлийг нь ерөөсөө өөртөө бүрдүүлж өгдөг байсан юм. Ерөөсөө эхлэхгүй бол угаасаа хийхгүй. Тийм учраас эхлүүлэх тийм зүйлсүүдийг хий гэж бодоо. Өөртөө тийм ямар сандаа гүйлтийн юм янз бүрийн юмнууд аваад байгаа шүү дээ. Баг багаар цуглуулад ахаар ингээд яалчгүй юм байх чи яагаад ингээд хийхгүй байгаа ингээд нэг тиймэрхүү юм болдог. Тэгээд тэр чинь бас би ирүүл байгаа байхгүй ямар хин нэгэнд ингээд харагдах гэж биш те таалагдах гэж биш. Би ирүүл байгаа. Тэрийгээ ингээд хүмүүс хэлээ энэ амар гоё мэдрэмж өгдөм байна үнэхээр гэд. Тэгэнгүүт ингээд хүмүүс бас ингээд тэндээс ингээд амар гоё инспирэшн ингээд авах гэж бас бодлоо. Академик стресс өртөөд ингээд ёо ингээд сууж байгаа хүмүүс байж л байгаа те. Тийм хүн бас үзэж магадгүй. Үзэхгүй болоо. Хамт шүү. Үзэх байсан ч гэсэндээ ер нь аль нэг хүн болгоны нэг туулдаг. Гэхдээ ингээ аюу хэцүү байдаг. Тэгээд зарим хүмүүсээс муухай штэ те ингээд хүн болгон л ингэдэж штэ. Хүн болгон сурч сүртэй гэсэн нэр бүхлээ юу те ингээд яг тиймэрхүү хандлага бас гаргадаг хүмүүс байна. Тэр хүмүүс бол угаасаа л токсик хүмүүс те. Угаасаа аим балер тийм аавратай хүмүүс. Би тийм хүмүүстэй аюу дургу зэвүүрээд идэг. Тэгээд тийм хүнийг нөгөө царай зүс өмсөж зүснэр нь би тэгээд шүүмжлэх дургу харин тийм байгаа одоо тийм гаргаж байгаа зан байдлаар нь ер нь хүн ялгуурлан гадуурх дуртай төрлийн хүн би бол тэрийгээ шууд илэрхийлдэг юм. Таны гаргаж байгаа юм ч те чиний гаргаж байгаа юм ч дургу байвал. Зөвлөж жагаад баярлалаа өөрийнхөө энэ нэрийн нэнтэн юмнуудыг би одоо бадмадаа л ингэж ярьж чадсан заяа. Өөр хүн ингээл юм ингээл ярмаар гэдэг юм бол би ч бас нөгөө миний нөгөө интроверт зан хөдөл чинь тэгээд бүр ингээд яаж чадахгүй ингээл чимэг болоод дуугаа болоод ингэждэг төрлийн юм баггүй юу. Гэхдээ яг одоо бол илүү нөгөө нийгэмшиж эхлээд нүүрэнгийн болоод
нөгөө амьдралын яг юм сизнүүд ингээ гараад ирэхээр хаана ажиллаж байгаа, юу хийж байгаа шалтгаалаад адапт хийж эхэлж байгаа тийм. Тийм баг. Одоо багш болж байгаа учраас хүүхдүүдийн өмнө ярьж байгаа. Тэгээд одоо тийм ажилчдынхаа өмнө ч гэсэн ингээд зааж байгаа ч юм тийм. Тэгэл хамтдаа бас тэр туршлага руу оръё. Төрлийн зүйлсүүд хийж гэнэ. Одоо өмнө нь бол оюутан багтаа бол биш нөгөө ганц зүйл дээр төвлөрөөд тэгээд өөр бусад юмнуудыг хийж чаддаггүй төрлийн хүн байсан байхгүй. Ерөөсөө ямар нэгэн тийм мультитаскинг байх ерөөсөө байхгүй. 5 жил ажиллажлаа. Тэгсэн чинь ингээд айгүй тийм мультитаскинг болцсон байлээ. Гэхдээ энийг болохоор зарим хүмүүс буруу гэдэг, зарим нь сайн гэдэг би мэдэхгүй. Гэхдээ миний хувьд бол яг л хоёр ажлыг ингээд зэрэг хийхгүй л бол ерөөсөө тогтож сууж чадхаа болсон. Тэгээд тэр нь болохоор маш олон ажлыг зэрэг амжуулахад нөлөөлдөг. Гэхдээ тэр нь үр дүнгүй бол биш. Би бол үр дүнтэй ингээд байлгахын тулд хичээдэг. Тэгээд ямар сайндаа л нөө ажлынхаа хажуугаар ингээд суух. Тэгээд ажил дээр ингээд олон хүүхдүүдийн өмнө ярих, олон багш нарын өмнө ярих, эцэг эхчүүдтэй бас уулзах. Энэ олон зүйлсүүд чинь бүгдээрээ ингээд намайг яг ингээд нийгэмшүүлээд байгаа байхгүй. Яриулаад байгаа гол санаагаа илэрхийлээд байгаа тий. Тэгээд энэ хүн ингэж чаддаг шүү гэдгийг бас бусдад ингээд таниулаад би бас өөрийгөө ингээд хөгжүүлэхэд нөлөөлөе. Оролдоод үзье. Яагаад болохгүй гэж миний тийм хамгийн их одоо асуудаг асуулт бол яагаад болохгүй гэж боддог байхгүй юу? Тийм сониуч байх хэрэгтэй. Тэгээд сониуч байдал бол ингээд гол хөшүүрэг юм байлээ. Ажлын талбар дээр ажил олгогч нар ч гэсэндээ тийм сониуч хүмүүнд л аягүй дуртай. Түүнээсгүй бол ийм хой суугаал ингээд идэг хүмүүс биш. Энэ яа тийм тэр нь яа тийм за ингээд үзэхгүй тэгээд үзэхгүй энэ яа тийм ингээл хийгээд оролдоод идэг хүмүүс л амар дуртай юм байна. Юуж байгаараа ингээ хийгээд үзээрэй гэдэг тэр зүйлд ингээд оруулахыг маш их хүсдэг. Олон талын тийм чадвар байна. Сониуч байдал байна. Тэр зүйл. За яагаад яа гэдэг ч юм уу тийм жоохон хаалтаад нэг гуйдагч өнцгөөс хараад тэгээд яг чиний бас ингээд хийж байгаа зүйл надад амар гоё инспирэшн бас өгдөг байхгүй юу? Ингээд хийж байгаа ч юм уу тийм ингээд сайт хөтлөж байгаа ч юм уу энэ байдлууд нь яг үнэхээр ингээд сониуч байгаад ингээд амар олон зүйлсүүдийг ингээд гоё ингэж арлаж үзэж байгаа энэ байдлууд нь дараа нь үнэхээр ингээд бүх юм угаасаа ингээд амар ингээд заримдаа ингээд бид нар ингээд амар perfect бүх юм байхад бүх юм ингээ бүрдснийхэн дараа л эхлүүлээ тий. За нэг туршлагатай болоод 5 10 жил 20 жил ажилласныхаа дараа л хий гэдэг ч юм уу тий. Гэтэ яг үндэ бол ингээд одоо амьдрал гэдэг чинь нэг тийм абстракт юм биш шүү дээ тий. 20 30 жил ингээд бид нэр амар олон ингээд амар олон жил ажиллаад тэгэл гарч ирж байгаа хүмүүсийг хардаг ч гэсэн үндэ тэдний journey яг л бид нартай адилхан тий ингэж эхэлж байгаа шүү дээ. Ер нь бол тэгэж багаар яваа заримдаа унж бүдрээд тий. Яг тэгэж л одоо юм унж байгаа тий. Яг өнөө. Тэгэхээр яг тэр ингээд journey-гээ хуваалцж байгаа байдлаас нь ч гэсэн бас айгу хурам авдаг шүү. Айгу гоё үннээсээ authentic байдал. Зүйлийг би ойлгож авсан. Хэрвээ чадчихвэл мэдчихвэл нөгөө хэлэх хэвээр те төрөн дээр ирсэн шүү дээ те ингээд хүмүүст харуулж ах хэвээр ингээд үзүүлж ах хэвээр нууж биш нууж юусоо болохгүй. Тэгээ би бас нөгөө навнаатай ингээд ярьжсэн аахгүй юу. Гинт ингээд ярьсан хүмүүс ингээд мэддэг хүмүүс нь ярихгүй байх те. Мэдхгүй хүмүүс нь л яриад байна те ингээд тийм учраас мэддэг байжээж яагаад ярихгүй байгаа. Тэгвэл яриач хин чаваг хориод байгаа юм бэ? Мэддэг бол зүгээр яар. Зүгээр л хий. Зүгээр л үзүүл. Гэхдээ тэрийгээ бас бусад хүмүүс түгээх хэрэгтэй байхгүй. Ганцаараа чадаал, ганцаараа мэдээд байдаг энэ байдлыг ер нь бол байлгаж болохгүй. Энэ бас нөгөө сул талдаа орд юм билээ. Би яах юм бэ гэж. Тийм ингээд. За би хошуу нэмж яах юм бэ гэж. Би ингээд дуу байж ёо гэж болохгүй. Тэнгүүд өмнөөс чинь чадахгүй хүн шууд чиний орыг чи эзэлгээд идэг. Байх гад идэг ч юм уу те. Ямар нэгэн зүйл. Би ингэдэг би тэгдэг. Гэтэ үнэндээ үгүй. Үгүй байдаг. Чи ганцаараа энэ зүйлийг хийгээгүй. Чамайг тэр зүйлийг хийлгэхэд чинь ямар нэгэн байдлаар нөлөөлсөн тусалсан хүмүүс байж л байгаа. Тэгэхээр ингээ би ямар нэгэн зүйл хийсэн л бол тэр зүйлийн ард маш олон юмнууд болсон. Маш олон хүмүүс нөлөөлсөн байхгүй. Тэгээд маш олон ном ч юм уу тийм зүйлсүүд ингээ те үзүүлсэн байж таараа. Тэгэхээр ингээд ямар ч зүйлийг ингээд хийсэн бэ. Ингээ би гэж одоо ярдгаас би ингээ жоохон айдаг болсон. Аавал ингээ дурдж байгаа хэвээр бид гэж яриул илүү гоё. Надад санагддаг болсон. Би бас нөгөө нэг сул тал гэх юм бол нөгөө хүн болгон тэгээд тэр бүр талархаж ингээ хилээд байдаггүй тэрийг ингээ үзүүлээд байдаг. Гэхдээ дотроо бол бодоод энэ хүнд ингээ баярлалаа өстэй нэр ингээ жааж гээл тэгж хаасан гаднаа болохоор ерөөсөө
тэгж нэг илэрхийлж чадаад байдаггүй. Тэрийгээ бас би одоо би ингээд өөрийнхөө ингээд давуу болон сул талуудыг ингээд бүр ингээд чигсаадаг болсон зэрэг дотроо ингээд бодоод тэр чинь болохгүй байх. За энийг яаж засах вэ гэдэг болчихсон. Өмнө нь болохоор нэг гойшгол гэдэг байсан бол хотоо болохоор шууд одоо яаж засах уу? Одоо яаж энийг сайжруулах уу гэдэг болсон. Манай бас энэ 5 жил ер нь бол хүүхдүүдтэй айгүй ойр ажиллаж байгаа шүү дээ. Тийм. Хүүхдүүдтэй ойр ажиллахад ер нь ингээд суралцж байгаа зүйлсүүд юу байна? Хүнд хэцүү бэрхшээлтэй зүйлсүүд юу байна? Тэрнийг бас чин даун тулчин талаараа олцвол. Би бас одоогоороос уучраа олоогүй л байна. Яг энэ тал дээр ингээ бүрэн итгэлтэй тий энэ хүүхдтэй ингэж харьцъя гэдэг тэр юм дээр бол бас ингээ хайгаал одоо туршлагатай илүү надаас илүү туршлагатай багш нараас яаж ингэж байгаа юм бол гэдэг юм сураал явж байгаа. Тэгээд хүүхдүүдтэй ажиллахаар гоё байдаг. Тэгээд гоё гэдэг мэдрэмжийн цаана ингээ маш олон зүйлсүүд байдаг хгүй. Тэр хүүхэд ингээд надтай нэг юм харилцаа холбоо үүсгэсэн байгаа шүү дээ. Тийм учраас би энэ хүүхдэд би яаж нөлөөлж болох вэ? Яаж харьцах вэ? Зарим нь загнана, зарим нь учрлаж ярина, зарим нь зөөлнө, зарим нь аргадна гэл ингээл ягаан зэн болж байгаа. Тэгээ тийм олон зүйлсүүдийг ингээд хийж байхад бас гардаг хүндрэлүүд нь юу гэхээр хүүхд тэрийг бас нөгөө тэр бүр ойлгохгүй олон жилийн дараа ойлгож магадгүй. Тэр процесс удаан байгаад нь бас айгүй тийм ёо ямар хэцүү юм бэ гэж боддог. Хоёр дахь нь гэх юм бол эцэг эхчүүдийн бас зарим нэг эцэг эхчүүдийн маань харилцаа хандлага байдаг. Та яг юу хийгээд байгаа юм ч юм уу те. Энэ хүүхдүүд хоорондоо ингэж байгааг мэдсэн үү? Гэдэг ч юм уу те. Би энэ хүүхдүүдтэй танаас илүү ингээ ойртож ингээ ажилтгаа. Тэгээ ингээ бүр ингээ те бүр инстаграмаар ч юмнуудыг харж байгаа бүх юмыг мэдж байгаа. Одоо бид нар чинь тийм хөшөө хүмүүс биш. Инстаграм дээр ингээд бүр яа би чинь жинзи үе багш заяа гэдэг бүр ингээ дотроо ингээ боддог зарим хүн бүр тэгээ хэлчмээр санагддаг. Тэгээ ингээд ийм хүүхдүүд ийм байдалд орсон гэлээ. Мэдсэн үү гэдэг нэг юм тохуурхсан ч юм уу үл хүнддэгсэн. Тэгээ миний ажлыг үгүйсгэж байгаа тиймэрхүү эцэг эхчүүдийн хандлага байдаг. Гэтэ олонхоороо биш цөөн хийдэг. Гэтэ би тэр хүмүүст ойлгуулах албагүй энэ удаан процесс. Хүүхдүүд тэр ойлгон бүгдээрээ нийлэх албагүй байхгүй яг нэг хэлгээд. Бүгд найзууд болох албагүй. Бүгд хамт олон болох албагүй байхгүй. Тэгээд тэр дотор чинь ингээд тэрийг даван тулж байгаа хэцүү байгааг нийгэм шиг гэж оролдож байгаа хүүхдүүд бас байгаа. Тэр болгонд нь ингээд ажиглах хэрэгтэй, хэлэх хэрэгтэй ингээл янз янзын байдлаар энэ чинь удаан процесс өрнөж байхад тэр хүн зүгээр нэг үйл явдал болсны араас одоо ингэсэн үү тэгсэн үү гэж багшийг сонжих бол айгүй муухай санаа. Ингэж нээх гэж хүүхдтэйгээ одоо нээгдэх гэж тийм харилцаа үүсгэж хичээж хахад тэрийг нь ингээд айгүй за баг энэ одоо юу ийдیں гэж байгаа юм шиг тийм хандлага гаргадаг нэ айгүй муухай. Тэр айгүй челленжтэй байдаг. Тэгээд ажил мэргэжлийн хувьд 3 дугаар шүү дээ. Би чинь багш биш байхгүй юу? Би чинь багш биш. Би чинь сэтгэл зүйч байхгүй юу? Сэтгэл зүйч сэтгэл судлал гэдэг ийм мэргэжлэр төгссөн хүн зарим нэг спортууд ч юм уу зарим нэг зүйлс нууцын зэрэглэлтэй байх хэрэгтэй. Тэр зүйлсүүд тэрийг заавал нийтлэх албагүй. Тийм одоо үр ашиг харах гад ч юм уу те ямар нэгэн байдлаар ашиглах албагүй тэр чинь хувь хүний нууц. Гэхдээ яг зарим тохиолдолд тэрийг ашиглаад ингээд давуу тал үүсгээд ингэж одоо байвал зүгээр юм байна, ингэж ажиллах зүгээр юм, арга зүйтэй ингэж анхаарал зүгээр юм байна гэдэг юм зөвлөмж байдлаар ашиглавал зүгээр. Хүүхдийн тийм хувийн нууцыг бол би тийм задруулах дээр айгүй тийм эмзэг ханддаг юм баггүй юу? Ерөөсөө тэр хоёр хүүхдийн бит хоёрын хооронд ярилцсан яриаг өөр нэг тийм менежер ч юм уу багш ч юм уу ясгүй байхгүй. Би тэрэн дээр маш их тийм эсэргүүцдэг заяа ууралдаг. Бидний ясцсан би тэхгүй би тэгмээргүй байна. Нийтийн дундын шийдэн дээр энэ байх ёсгүй гэдэг. Тэгээд яг хуу зарим тохиолдолд мэдэх ёстой юмнуудыг бол багш нарт нь мэдээж юм зөвлөх юмнуудыг мэдээж хийн штэ. Хийх ёстой. Тэгээд тэр ажил ингээд ялгаа зааг нь аягүй сайн гаргая. Тэгээд би одоо энэ жилээсээ ер нь яг тиймэрхүү яг сэтгэл зүйч гэдэг яг үүднээсээ ажлын хүүхдүүдтэйгээ ажиллая гэж зорж байгаа. Юусько бол яг багш биш. Хүүхд хамгаалалт талаасаа тэгээд сэтгэл зүйч талаасаа ажиллая гэдэг болсон. Тийм зөрчилдөөнтэй энэ гурван зүйл бас байна. Яг нэгээ төлөө бид нар л
дуурах хэвээр бид нар юм хийх хэвээр. Учираас одоо энэ жилээс бусад одоо яг сургуулиудын сэтгэл зүйчтэй уулзаад тэгээд ер нь бол нэг иймэрхүү зүйлсүүд хий. Одоо жишээлх юм бол ямар нэгэн үйл ажиллагаа болонгууд нөгөө хоёр хүнээ л ингээ яачдаг сэтгэл зүйчээл яадаг заяа. Зааса багш нар ингэж байгаа юм чи за та хоёр явчих. За та хоёр ингээ чи тэрийг ингэчих гээл. Тэр нь айгүй тийм үл хүндэтгсэн одоо санагддаг надад. Яагаад гэвэл энэ хүн чинь хин нэгэн байхгүй багшийг орлох хүн биш аахгүй юу? Тийм шүү дээ. Энэ хүн чинь тусдаа хүн, тусдаа ёс зүйн кодтай ажилладаг хүн. Тэрийг ингэж айгүй хамгаалахын тулд бид нар ажиллах хэрэгтэй байна гэж бодсон. Өөр одоо хідэн ч газар тэр хүмүүс одоо ингээ үүсгдэд байгааг мэдгүй шүү дээ. Дуугүй байгааг мэдгүй те. Гэтэ энийг ингээд айгүй тийм хийж байгаа үйлдэлээрээ айгүй сайн ярилцаад хэдүүлээ ер нь ийм ажил зохион байгуулалт ингэдгийг хоорондоо айгүй сайн хягтралтай ажиллах хэрэгтэй. Бусад өөр сургуулиудтай хаагаа. Тэгэл хичээл арга зүй тиймэрхүү зүйлсүүдийг судалж олно. Гэхдээ энэ чинь практик дээр ингээд сурч ажиллаж ээж ингээд бодит шууд хүний туршлагаас ингээд би одоо олж авч чадах гээд байгаа юм би яагаад тэр хаа байсан Америкийн ч юм уу те хаа байсан тэр одоо Европт байгаа юмнуудыг судлах хэрэгтэй юм бэ. Би энэ Монголд байгаа энэ хүнээс нэг монгол хүүхэдтэй ажиллаж ин да энэ ч доо монгол хүүхдийн ер нь бол янз бүрийн онцлог үзүүлсүүд байна. Яаж ажиллаж ин те. Жишээлбэл одоо онцгой тийм одоо тусгай хэрэгцээд хүүхдүүдтэй ер нь яаж ажиллаад байна. Шууд тэр хүнээс очиод асуух гэдэг. Тэгээ би одоо яг энэ жил бол яг тэр зүйл дээрээ илүү фокуслээ гэж шийдсэн. Өөрөө дотроо ингээд бодчихсон байхгүй. Ер нь яг энэ талаас би жоох ингээд халих гадаа шүү. Ер нь би чи ямар багш биш те гэж дотроо жоох одоо багш гэж байгаа ч гэсэн те. Одоо би чинь дүн гаргаж байгаа багш нартай адилхан хичээлийн төлөвлөлт гаргаж байгаа. Амар юм хийдэг заяа. Дүн гаргаан тийг нэг шалгуур зүйл арга зүй дээр хүртэл би ингээл янз бүрийн байдлаар ингээл одоо ингээд санал хүсэлт аваад тэрийг өөрчлөлт ингэдэг заяа. Тэгэл би гинт ингээд дотроо бодсон би чинь сэтгэл зүйчүүд. Гэхдээ яг нөгөө суралцах хүсэл маань бол дийлчдэг байхгүй юу? Яагаад болохгүй гэж. За тэгэл та гэж практик дээр яг энэ зүйлсүүд л юм амар чухалтай байгаа шүү дээ. Сэтгэл зүйч нарын хувьд залуу сэтгэл мэргэжлүүдийн хувьд ялангуяа тий. Яг уусч ороход яг өөрийнхөө нөгөө байр суурийг үндсэндээ зүйлсүүдээ ач үлдэхэд тий. Тэгээд тэрийг ингээд олон газарт нэгэн зэрэг ингээд үзүүлээд хүчтэй ингээд дуурайд ах юм бол хаан заа ер нь ингэдэм байх гэдэг. Тэгээ бид нар шинэ нөгөө байгууллагатай оронгууд нөгөө тухайн байгууллагынхаа л нөгөө яг хөдөлмөрийн гэрээний заалтын дагуу ингээд шууд өөрөөхтэй ажил маань өөрчлөлтөө явчихж байгаа шүү дээ. Гэтэл яг бидрийг тийм хамгаалах юм одоо хүртэл стил байхгүй л байна. Тэр чинь хизээ ярьж илээ та. Сургуульд байхдаа л ярьдаг байсан. Одоо төгсөөд ингээд 5 жил болоход дахиад энийг ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энийг одоо өөртөө л хий. Өөр сонголт үлдээсэнгүү байгаад өөртөө л хий. Өөртөө ивент зохиогоод нэг тийм юм хий. Тэгэхгүй бол нэг тийм сая бас нөгөө зүгийн тийм юу байсан шүү дээ. Үгүй өдөр нилээ нэг юм нийгэмлэг төрөөс байгууллага тийм нэг байгуулсан. Тэр бас айгүй гоёсэн тийм залуу сэтгэл судлаачдын тийм үүр болсон тийм газар ингээ байгуулж ингэж аюул чухал. Тэгээ бусад салбарынхаа сэтгэл зүйчтэй ч гэсэн бас тийм ойртон байх хэрэгтэй юм байна гэж байна. Ер нь жоохон холбоотой байх шаардлага үүсэж байна тийм. Дуу байгаа. Нэгээрээ яваад ах юм бол тэгэл арай болохгүй байна тий. Болохгүй болчиход биш ер нь 5 жил харахад. Тэгээ ганцаараа ерөөсөө явуулахгүй ингээ тий. Хувь-хувьдаа байгууллага явж олноо. Гэхдээ үгүй. Тийм байх юм бол хизээд одоо таны одоо эрх ашигч нь л нэмэгднө гэхээс шүү дээ. Одоо ингээл гоё мөнгө төгрөгтэй болоод янз бүрийн тэгээ нэр хүндчүүн ганцаархнаа л өссөн. Түүнсгүй бол нийтээрээ сэтгэл зүйчид яг тань шиг байна гэж болоосаа байхгүй. Тийм шүү дээ. Нийтээрээ тийм байх юм бол бүгдээрээ нийлж л ингээ хөдлөх хэрэгтэй. Яг уу тэгэл яаж л байгаа хэл та. Тэрийг хүсэхгүй байгаа болохоор л хийхгүй л байгаа хэл та. Мэдгүй биш мэдчихэл байгаа хэл та тий. Би бол тэгж л бодчих та. Яг тэгж бодчих би ч тийм шүүмжлий гэж бодсон бол яг тийм байхгүй юу? Яг тий мэдж байгаа мөртлөө нийлэх хүсэхгүй байгаа. Өөрийнхөө ашигыг бодоод. Гэтэ сэтгэл судлаач те сэтгэл зүйч хүн чинь тийм байх ёсгүй байхгүй юу? Энд чинь нийгмийн одоо сэтгэл зүйн эрүүл нийтээрээ ийм сайн сайхан байхад нь чиглүүлдэг тийм хүн байх ёстой. Төр тэрийг хийхгүй бол бид нар өөрсдөө хийх ёстой. Заавал төрөөс ингээ гуугаал гуйламжлаад байх. Ямар ч аль байхгүй. Одоо нэг цаг сайхан болсон байна да энэ ч хүсэх юм бол энэ чинь бүгдээрээ нийлээд ингээ хийх юм одоо тий нээлттэй болсон цагтаа тий хишгэл энэ зүгээр. Бас нөгөө ингээл салбараа ингээл ярих юм бол
одоо эмзэглэж явдаг зүйл нэг юм бол яг тийм хүсэж байгаа газарт нь хүсэж байгаа хүмүүс нь ерөөсөө ажиллахгүй байгаа л. Яг уу тэр нөгөөний өөрөө хүн мэдээж өөрийгөө бодно шүү дээ. Тэ сэтгэл зүйн ингээ гэмтэн янз бүрийн болно. Тэнгүүд одоо хотын захад хэрэгтэй байна. Хөдөө орон нутагт хэрэгтэй байна. Тэгээ би бас ингээд одоо хийгээгүй ч гэсэндээ ер нь бол ингээд бодож байгаа зүйл нэг юм бол ийм сургуулиудаар, улсын сургуулиудаар тэгээд ийм хөдөө орон нутгийн сургуулиудаар илүү явдаг бай гэж бодоод байна. Зуны амралтаараа ч юм уу эсвэл эмгэглийн амралт болонгоо тиймэрхүү юмуд хийх бай. Тэгэхгүй бол одоо маш олон тийм буруу ойлголттой одоо хүртэл байд юм билээ. Буруу ойлголттой ямар нэгэн тийм аутизмын талаар ч юм уу те давны хам шинжтэй одоо ямар нэгэн юм тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн дунд те ингээ бусад нийтийн ойлголтууд айгүй тийм юу идэм билээ. Буруу ойлголт одоо манай дүү чинь аутизмтай байхгүй юу? Тэгэхэд бол ингээд бас нэг тийм өвчтэй ч юм уу тийм ийм байлээ штэ гэдэг. Гэхдээ тэрийг ингээд зүгээр ойлгуулах тэнд хүн байхгүй гэдэг бол маш эмзэглэмээр тийм асуудал. Тэгээ тэрийг би ойлгуулахын тулд ингээд багштай ярилцаад ингэсэн ч гэсэндээ нэг л тийм хурц өгөхгүй те. Тэгэл ийм бачуурсан тийм байдалтай. Тийм учраас тэрийгээ би ингээд шууд очиод ингээд хүн яагаад ингэж байгааг мэдэхгүй. Тийм учраас яг тийм зорьсон газарт нь зорьсон хүмүүс нь очиод зорилттой хүмүүс нь очиод тийм зорилттой хүмүүстэй тийм юм хийдэг бол амар гоё байхгүй. Би өөрөө дээрээ нөгөө хотын захад яг ажиллаж байхдаа тийм зүйл ойлгосон байхгүй. Би айгүй ганцаардчихсэн. Тэгээ ингээд олонхоор ерөөс тийш очихгүй байгаа байхгүй. Тэгээ яах гэж тэгвэл энэ мэржлэр сурсан. Буруу л юм бодож л яаж тэ гэж надад тийм өчтөг харагдах гэж. Би сэтгэл судлаар сурсан гэ. Нэг баарын дотор ч юм уу биер уухтай хоорондоо ярих гэж барыг тэгж сурч байгаа юм. Надад тэр нь ерөөс таалагдаагүй. Тэг яг зорьсон газартаа тэр хүмүүс нь очихгүй байгаад л айгүй хэмзэглэдэг. Яг хэрэгтэй газараа ерөөс очихгүй. Тэр зүйлсүүд айгүй их тийм миний сэтгэлийг айгүй хэмзэглүүлдэг. Тэг би ажиллаад ахаад ягаад зүгээр ингээ хол штэ гэдэг аахгүй. Тэг хол юм бол тэгвэл тэг энэ чинь тэрийг давсан сэтгэл байх хэрэгтэй байхгүй юу? Зүгээр хол гэдгээс өөр юм байх хэрэгтэй байхгүй юу? Тэр зүйлийг ингээ хийхгүй байна гэдэг нь өөрөө маш том асуудал тий. Тэгээд өөрөө барыг сэтгэл судлаар тэгж төгсөн гэж хэлхээс ичих хэрэгтэй байхгүй юу? Би ерөөсөө миний тэр нөгөө бачуураад байдаг зүйл нь тэр. Тэгчээд одоо хүртэл тийш нэ очиод тэгээгүй ингээгүй. Яг маш олон залуучууд байгаа л та. Тэр хүмүүс гэхдээ ганцаар байгаа байхгүй юу? Ганцаарч байгаа. Тэг ингээд одоо ингээд хэрвээ яг тийм надтай адилхан нөхцөл байдал үүсэлээс үнээс ингээд асуух юм бол тэр хүн бас л яг тэгж ярина. Ганцаарцсан гэдгээ л ярина. Тэгээд яг ганцаараа тэр юмнуудыг хийж болно. Гэхдээ тэр чинь маш олон хүнд хүртээлтэй байхын тулд олоолаа байх хэрэгтэй. Тийм учраас ингээд тэгвэл тийм явуулын юм хүм ингээл хиймээр санагдах байх ингээл 21 аймгаар явж магаал ингэж мэддэг те. Тэгээ нэг соён гэгэрүүлэх юм байнгын хийж ах хэрэгтэй ер нь бол тэгэхгүй ингээл хот дотроо л ингээл байгалах юм бол бид нар нэг хүрээ фильтрцсэн байгаа штэ. Тэр дотроо л ингээл бөмбөлөг дотроо л за эдгээр ингээ болж ин даа чаад гэдэг. Бас айгүй чухал санаа явж ин дээ. Манай угаасаа мэрэгжилчин хүний төлөө мэрэгжил штэ те. Тэндээ хэр утга учир өгч ийн хэр үнцэн өгч ийн гэдэг чинь бас тэндээс шалтгаалж байгаа. Тэгээ нөгөө хүүхдүүд ингээд ер нь асуудаг шүү дээ. Яг нь энэ угаасаа л асуух хэрэгтэй асуудал л та. Яг цалин хийдэг юм бэ? Төгсөөд би хэдийг авах юм бэ гэдэг. Тэгээ угаасаа манай мэрэгжилчин нөгөө нэг юугаараа туршлагаараа тий үнэлэгддэг үнцэнтэй болдог мэрэгжил учраас эхний хэдэн жил бол үнэхээр та тийм их мөнгө авч чадахгүй байхаа шударгаар хэлгээтэй. Гэтэ яг эмэгийн хэлж байгаа яг цэвэрсэн нь тэр ахгүй юу? Та яг таны хувьд тэ яг энэ мэрэгжилд өгч байгаа үнцэн чинь хэр байна вэ? Тэ тэр одоо хотын захад байгаа хүүхдүүдийг тэ эмпати хийх чадвар танд байна уу? Эсвэл тэ окей амар гоё юм костюм өмсөөд тэ ингээд гоё офис дотор тэ би сэтгэл судлаач хийдэг тэдэнд өргөгч өгтөг бол би зөвлөгөө өгье гэд тэрийг яг тэр карьерийг харж гэнэ үү гэдэг яг зүйл тэ айгүй чухал гэж бас одоо бол ерөөсөө тийм одоо би бүхний одоо ажиллаж байгаа салбарт бол тийм яг тэр офис дотор ороод
тэгж яадаг хүн бол хэрэггүй. Аха. Тэр хүнийг бол үзээ ядчих. Би орж ир гэж бүр ингээ боддог. Тийм биш яг ингээ хийгээд явдаг хүн нь. Судалгаа хийдэг хүн нь. Тэгээд түгээн дэлгэрүүлдэг хүн нь. Тэгээд манай анги дотор яг суралцж исэн манай хэд бол бүр яг тэгдэг хүмүүс учраас ингээд бид нар яг тэгэж одоо яадаг хардаг байж магадгүй дээ. Эсвэл өөрийгөө нэг тийм дог харагдуулах гад хичээсэн янз бүрийн хүмүүс байгаагүй үүсэхгүй. Тийм гэхдээ яг тийм л юм хүсэж байна л да. Тэгээд хамгийн гол нь одоо бас нэг манай захирал сүүлд ингэж хэлчихсэн юм аа. Би яг тэрийг бүр аягүй сайн ойлгож байна. Тэгээд сая чиний ярианаас бас сонслоо л доо. Тэгсэн чинь тэр нь юу вэ гэхээр хүмүүс ингээл хэдийг өгөх юм яавал миний цалин нэмэгтэй илүү цаг ажиллачлаа надад мөнгө өгөх юм уу гэж хардаг хандлага айгүй буруу. Чи энэ ажилд хэр их зүйлийг өгөөд байгаа. Тэрнийхээ хэрээл салинжаа. Тэрнийхээ хэрээр л одоо өөрөө амжилттай байна. Тийм угаасаа ямар ч ажил дээр гарсан угаасаа л яг тэр байна үнэлэгдэн. Тэрийг үнэлэхгүй газар байх юм бол тэндээс шууд яв. Чи өгөөдөөсөө ирнэ авч чадахгүй байгаа бол зүгээр гар. Хүмүүсгүй бол нөгөө за ингээл өгөөдөө гэсэн утгаараа биш шүү дээ. Ингээл ачаал ингээд байвэ гэсэн утгаараа биш. Чамд яг адилхан чиний өгж байгаа шигээр үнэлээд ингээ өгж байгаа газар ах юм бол тэнд газар ингээл байгаа л. Тэгэж үнэлэхдэггүй байх юм бол чи буруу газараа байна. Яг хүмүүс тэрийг аягуулсаа ойлгодог юм шиг байна. Би хэр их зүйлийг энэ байгууллагад өгөөд байгаа юм бэ гэдгээ эхлээд харах нь айгу зүг чухал. Тийм чухал бас. Өнөөдөр уулзсанд баярлалаа. Илүү бараг ер нь дуусах зэгдээ ирж байна. Дуусах зэгдээ ирж байна. Олон юм яа. Жоохон таарч байна. За ямар ч тач wrap up хийте. Өнөөдөр бас чаналын маань стил судлалыг сонирхож байгаа маш олон залуучууд, залуу мэрэгчлэнүүд тэгээд магадгүй стил судлаач мэрэгчлээ сонгож байгаа хүмүүс үзэж магадгүй эсвэл зүгээр ямар ч стил судлаач болох сонирхолгүй зүгээр тэ ингээд сонсох гээд үзэж байгаа хүмүүс байж магадгүй эсвэл тэ ингээд яг юу хэрэгтэй зөвлөгөө хэрэгтэй байгаа хүмүүстэй үзэж магадгүй тэр хүмүүст хандаж тэ юм өөрийнхөө зүгээс бас юу гэж хэлмээр байна вэ? Нэг хит хүүхдүүд надаас бас юм асуусан байсан юм аа. Яаж яах вэ? Ингээд төгсөөд яах вэ гэл нэг тиймэрхүү асууж ирсэн. Тэгээд ер нь бол ямар ч ажил байсан зүгээр сэтгэл судлаач биш ер нь ямар ч ажил байсан. Энийг ихтэй бас өмнө хэлжсэн санагдах юм. Би ихтэй энэс өөрчлөгдөөгүй юм шиг байна. Айгуу тийм жанжин шугамаа ингээд барьсан байгаа юм байна. Тэгээ ер нь бол ихэлсэн бол заавал дуусгах хэрэгтэй. Тийм тууштай авах хэрэгтэй. Тэгээд юмд бол чин сэтгэлээс ханддаг байх хэрэгтэй. Тэгээд гэхдээ чин сэтгэлээ өгөөд хахад тэр зүйлийг авахгүй газар бол шууд явчихжээ. Хаяа явчихжээ. Тэгээд тэр зүйлийг чи ингээ өгөөд чи өгөөд байгаа тэр газараас алхан өгөөд байвал тэр газараа л байгаа дээ. Тэгээд юу л хиймээр байна тэрийгэ хий алдсан ч яадын ер нь тэ унсан ч ер нь яадын заавал нэг тийм амжилттай тэ стефор да тийм газар суур муур гэж хэлэхгүй угаасаа би зураагүй байна. Тэ чи суурж болно л доо ингээ одоо хүүхдүүд чи айгүй мундаг болчихжээ тэгээд зүгээр л ингээ тийм зорж хүсэж мөрөөдөж байгаа юмныхаа араас ингээл ерөөсөө зориул хараал байх хэрэгтэй. Нэг мэдсэн чи яг тэр хэрээр л өндөр болсон байна. Бүх зүйлийнхаа хувьд өссөн байна. Өнөөдрийн дугаарт маань ингэж тий цаг заваа зөриулж оролцсон юм одоо маш их баярлалаа. Дөрвөр даарсан биз дээ. Тэгээ бас бартагдахааргүй дугаар боллоо гэж бодож байна. Бороо зогсчлоо тий. Сая бороотой байсан. Бороо зогсоод амар гоё тэнгэрч гэсэн амар гоё болсон юм. За тэгээд дараагийн дугаараараа уулзлаа. Баяртай. Баярлалаа.